せーの。It's a beautiful day. My beginning will be as bright as the sun. Come, won't you come along? And it feels so bright. It's like luck is raining on me. Go and follow your heart. Hi guys. За шинэ бичлэгтэй давтан морил. Тэр цаг харуулъя. Яг одоо цаг фокус 1:58 болж байна. Өглөө ч юм уу, шүн ч юм уу болж байна. Тэгээд яг одоо кофе ууж байна. Тийм, унтаагүй явж байгаа. Өнөөдөр бэлдээд. Тэгээд яг энэ гарч дээр гарч байгаачлаа. Айгаа одоо удаан хүлээсэн аяллийн бичлэг. Эхэлжээ. 2 жил хүлээсэн шүү. Тийм. За тэгээд энэ удаагийн аялал их ер нь гоё. Нөгөө нэг шинэ хэсэг бодол ашиглалтанд орсон байгаа. Тийм шигтэй. Тийм шинэ хэсгээс хэлүүлэн нисэн. Тийм болохоор битүүр амар ирсэн байна. Айгүй хол ухраас бас ихт бос хоргтой байгаа. Тэгээд битүүр шинэ хөшөлтэй мөнгөний хэсэг тийм гоё туур хийж үзүүлнэ. За тэгвэл хэсэг дээр очиод уулзъя. Тэр нисэх дээр ирсэн байна. Яг 1 цаг явж ирсэн. 59 минут. Тэгээ ер нь бол амар гоё юм байна. Гадаад мэдрэмж авч байна шүү дээ. Тийм, тэгээ яг шив шив нь болохоор бүхэн амар гоё. Цэлээсэн цэв цэвэрхэн. Шил төл шиг л байна. Тийм, тэгээд яг одоо таамарт гоё. Бицхан бичлэг үзүүлээ. Гадаад байгаам шиг мэдрэмж авч байна. Айгүй гоё юм байна. Гоёлсон байна. За тэгээд энэ аяллийнхаа талаар бас гоё товч мэдээлэл өгье. Битээр анх удаа Туркийн Анталия руу явж байгаа. Тэгээд Анталия болохоор юм Туркийн юм жоохон юм ирэг дээр, далайн ирэг дээр байдаг. Тэгээд битээр анх удаа явж байгаа. Тэгээд ер нь бол Турк руу шууд нислэг байдаг байхгүй. Тэгээд битээр юм өмнө нь Токио би ухтаас явчихсан нью жуулчин гэдэг аялын кампан байдаг. Тэгээ нью жуулчин маань ийм групп аялал гаргасан байгаа Анталиагийн. Тэгээд угаасаа зөвхөн энэ чиш ингээд тэгээд 14, 17, 18 ингээд зөндөө өдрүүд байгаа юм билэ. Тэгээд аялын кампанаар явах давуу тал нь юу вэ гэхээр нэгдүгээр чартер нислэг байгаа хгүй шууд нисчдэг дамжихгүй гэсэн үг. Тэгээд өшөө зөндөө давуу талтай те. Аяллийн даатгал хил одоо тус орны одоо хилдээ хөтөж бүх нөгөө нэг хоол унд бүх юм орцсон бүх гой маршрут нь гарцсан автобус нь орцсон тий ер нь л анх удаагаа айлж байгаа хүмүүс ч юм уу эсвэл олоолаа гэр бүлэрээ айлж байгаа хүмүүст амар тохиомжтой гэж бодож гин эсвэл ээж автаага ч юм уу яаж байгаа хүмүүс тий ер нь бол амар амар за одоо ер нь бол манай бүртгэл эхлэх гэж байна. Тэгээд онгоцонд уулзъя.
Анталиад буусан гэсэн чинь амар халуун байна. Тэгээд одоо очих аахгүй явж. It's so hot. 36 градус гэсэн. Цанцаатай л. Шатаж өглөө. Үдчих өдрийг минь төргий. За битүүр харж байгаачлан турк аяллаад ирсэн байна. Тий, тэгээ яг яагаад юм бичлэг хийчихээ. Битүүр турк руу Буунгота аа хотелд очиод ирсэн бичлэг хийж чадаагүй. Хөөрөөд. Тэгээ 2 жил баг байжгаа. Тэгээд аялсан болохоо. Тухайд бичиж чадаагүй. Тэгээ одоо гоо яг эхлэх хэсгийн реакшн оруулах гэж. Тэгээд за манай аялал болохоор нийтдээ болохоор 6 өдөр 6 өдөр 7 7 шөнийн тийм 7 өдөр 6 шөнийн 7 өдөр 6 шөнийн тийм аялал байгаа. Тэгээ битүүр Нью Йорк ингээд аялын компаниар явсан. Тэгээ битүүр өмнө насын компаниараа Токио явжсэн. Тэгээд ягаад битүү нь юу жуулчих сонгосон бэхээр энэ пандемикийн үед хуваараа явуулсан ямар нэгэн мэдгүй асуудал гарч магадгүй бидний одоо бүх юмыг одоо шийдэж өгсөн одоо чинь PCR-а хийзээ өгсөн байх хэвээр тий. Нисэх үед бид хийтийн бүр вакцины бичиг бүх юм би ингээд англи дээр хэвлээд туркод ингээд энэ тийнд ороход хэрэгтэй гэдэг бүх QR-ыг одоо бэлдээд өгсөн байсан гэсэн үг. Тэгээд бүх юм даатгцсан. Тэгэхгүй өөртөө ямар нэг юм марцчих хэцүү шүү дээ тий. Тэгээд нью жуулчтай хамгийн анх хөшөлтэй хүндийн шинэ хэсгээс ниссэн байгаа. Тэгээд юу яасан Груп байдал учраас маш олоолоо очдаг. Тийм болохоор нэгдүгээр хэсэг маань ага хаал очраас бид өмнө 2 цагийн өмнө очдаг байсан бол энэ 3 цагийн өмнө зэрэг очиж бүх юмаа бүгэлж бүх юмаа одоо declaration энэ төр бүглөөд бэлдээд бүгднгийн ингээд бүх хүний бичиг өрөөнтэй гоё ингээд хатсан тэгээд бид тэнд бэлдсэн байсан. Тэгээд вакцины бичгийг англи дээр хевлээд PCR бичиг бичиг бүгднгийн хевлээд бэлдээд өгсөн байсан. Тэгээд нислэгийн туршлагаар нислэг маань жоох уртаасаа 10 цаг гар ниссэн. Тэгээд нисэхдээ маск өрөөс аваагүй. Мэдээж маск ол тогтмол зүүн зүгсэн. А масктай нисэхэд би бүр амар хэцүү байх гэж бодож исэн чинь actually тасцсан юм билээ нэг. Тэгээ автобуснаас онгососоо бонго ширүүд рүү хотел руугаа бид нар нивж уулчин билзэн автобусаар нэг цаг гараа очил очицсан тий. За тэгээд лого үржлүүлээд үтцгээ. Hey guys, за турк дээрээ нэг хонцсон байна. Өчтөр бүр маш их нислэг 10 хүдэн цаг нисч ирээд автобусаар 1 цаг яваад бүр энэ автобуснаас буусан онгоцоос буусан чинь бүр амар халуун 40 градустай ингээ халуун цуцан хувцтай байсан. Тэгээ бүр ийм уснасан дараа амраад тэгээд их өчтрийн нэг өдөр ингээ дууссан байгаа. Тэгээ өнөөдөр 2 дахь өдөр болж байгаа. Тэгээ би тэг цай өглөө их тосоо 7 цаг тосоо өглөөний цайгаа уусан. Жохон бич пул дээр хөвтөж амарсан. Тэгээд одоо машин төрөөслээд жохон хотын төв рүү явах чинь. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгтэй хамтагаарай. За бид нар хамгийн их нь бол боломжтой бичиний төрөсөлж байгаа. Өдрийн 50 евро гэвэл. Тэр таксицэн чинь бүр амар үнэтэй байсан. Бичиний төрөсөлж байна. Өчтөр орой ирчээд таксид хад бүр амар үнэтэй. Урал хавааж төлсөн ч гэсэн тэгсэн чинь бичиний төрөсөлх нь хамаагүй хямдхан байсан юм лээ. Тэгээд уг нь бол өдрийн 60 евро гэсэн тийм би тэр ярьсан чинь өдрийн 50 еврогоор төрөслөх чинь. За сим авсан чи амар үнэтэй мэдээ хэдэг төллөө? 30 евро. 30 еврогоор нэг сим авлаа. Гэтэл бид нар Google Map харах хэрэгтэй учраас яг харахгүй байтал авчлаа. Тэгээ ер нь бол бүх юм ер нь еврогоор явд юм байна. Тэгээ ер нь бүтэг баг гэсэн үг юм биш үү? Энэ бол жоох үнэтэй санагдчих гэж байна. Яг одоо бид нар нөгөө нэг гол хотын төв рүү Каниалти гээд нэг алдартай хэсгэрөө явах чинь. За тэгээ явцгаая. За бид туслах. Түнзээ аваа явах чинь. Thank you.
хаяа ис. Хөө мол дээр баг бид нэр 4 цаг болсон байна. Хоолоо идээд, жаар шопинг хийсэн. Тэгээд яг одоо төрс үзүүлээ. Байла ойрт гоё гадуур явж моол хэсэг болохоор гоё исэн. Тэгээд ямартай ч ер нь дахиад бол их баг явтлаа моол орохгүй хаа. Тэгээд саяны орсон болохоор Terrace City гэдэг моол байгаа. Одоо би тэд жоохон төвөр зугаалгах чинь BLM гэдэг нэртэй бич рүү явж чинь. And let's go. Beach in this way. Okay. За би тэт BLM Beach дээр ирсэн. Шинэ тавьсан байна. Дасгаж чич. Ингээд бич дээр ирсэн байна. Аав гоё юфтэй. Ерөнхийдөө энэ ийм хат цохотой гэх юм уу? Тэгээд доороо далаатай. Тэгээд хүмүүс ерөнхийдөө энд ирж энэ бич клуб байт юм байна. Хаал. Тэгээд гоё view-м дээр гоё юм байна. Өөр нар чарах үе бүр хөгжим дуурайд бүр аюу гоё л гэж хэлчихэ. Тэгвэр амар халуун байгаа болохоор бид нар чиглэлээ өөрчлөөд Коньялти бич рүү явах чинь. Коньялти бич болохоор одоо Венес бич рүү гэх юм уу? Элишиг. Тэгээ Коньялти бич рүү очив. Тэгээс жоохон зайтай байлээ. Машин араа тэгшлээ. Бичид явсаар гад Коньялти бич дээр ирлээ. Энэ нэг Санта Моника Венес гэтэр шиг тиймэрхүү юм билээ. Цаанаа бич наана замтай. Эй! Коньялти дээр ирсэн. Одоо энэгээр ч халтнаа. За Коньялти дээр бүр маш халуун байна. Энэгээр жоохон алхаж чагаад энэ ч бүр чулуутай далайн эрэг биеэ шарж болно. Тэгээд зөвхөн олон баартай, диджейтэй одоо бид нар хөдөллөө.
нэрээ өглөөний мэд битүүр хотуулийнхоо гадаа пүүл дээр байна. Yes. Өдөр хоёр дахь өглөө. Гэтэ ер нь бол гурав дахь өдөр. Гэтэ хоёр дахь өглөө болж байна. Тэгээд өнөөдөр болохоор ер нь бол хөтэлтэй гоё амрый гэж утсан байгаа. Тийм, өчигдөр болохоор баахан гадуур явцсан. Тэгээд ядраад 93 та бичлэг хийж чадаагүй шууд утцсан. Аа, өнөөдөр битээр буудлаасаа гарахгүй. Тэгээд ерөөхдөө бол танаас та гоё буудлынхаа туурыг хийж үзүүлнэ. Ер нь болохоор Sherwood Dreams Resort гэдэг таваартай зүйл буудлын юм лээ. Тэгээд яг одоо битээр яг буудлынхаа гадаа энэ нарын шалхын газар сууж байна. Тэгээд өглөөний цайнд орохгүй гэж. Тэгээд бүх юм нь болохоор бүфегээр гартаг. Тэгээд ер нь бол яг төлбөртөө бүх хоол ингээд уух юм орчдог болохоор ер нь бол хотел дээр ингээд амраад байх хэрэг ер нь бол мөнгө өгөхгүй юм билээ. Тийм, буудлаасаа гарахгүй бол яг нөгөө бүх төлбөр нь орц аяга амар. Гадуур явахдаа аяга мөнгө өргөддөг юм билээ. За тэгээд өнөөдөр хотел туртаа хамтдаа. За өглөөний цагаа уцсан гоёла. Одоо хутаас олчоод пүүл орлоо. За би тэг бассейн дээр ирсэн байна. Тэг өнөөдөр болохоор юм жоох юм water parkтай slide-тай хэсэгт ирсэн байна. Тэг манай оргуулахгүй авцаа. Би жоох борлохгүй л ээж юм. Тэг өнөөдөр map-ийн нэр эхний өдөр болж байгаа. Это та пул дээр байна. Миний пул дээр их үсээ орж ичээ тэгээд уссан болсон ч юм. Одоо хол өдрийн хол идэх чинь. Анх удаа хотуулийнхоо орсон хол идэх чинь. Өмнө нь гадуур идэх. Саяныг шалгалчлаа. Гулгаж байгаа зандаа гацаад араас нь ирж хүүхдүүд мөргөөд. За хол дохосоо өмнө гоё төрк кофе уух чинь. Энэ кофе жижигхэн ирдэг. Тэгээд дотор нь амт тундастай нутгэн байдаг юм лээ. Энэ амар гоё амттай чихэр байлаа. Гадуураа коконаттай. Тэгээ Turkish Delight гэсэн. Cheers!
so gut. За өдрийн хоолнд анх удаа орсон бүр айн гоё байцчих. Өглөөний хоолоо бодвол бүр хамаг гоё юм дий. Өчтөр чинь бид нар машин түрээслэхэд 50 евроогоор бүх өдөр чинь түрээслэн чи өнөөдөр хаал өдөр авчих гэсэн чинь 35 евроогоор. Төвшөө ер нь буулгал буулгадаг юм байна. Anyways, тэгээ одоо бид хэд дэлег центр руу явчих. Тэнд очиад олцгаа. Бид одоо нөө нэг маркет дээр ирсэн байна. Тэгээ жоохон бэлэг дурсгал юм үзье. Let's go. Тэд хоёу Turkish Design Shop гэж юм байна. Хай гоё юмээс авсан гоё юм шиг. Боцнас тийм баг нь ялаа. Мармелад, шоколад, тэгээд чихэр орсон. Мараба, Кристиан, саламлар. Мен Рамиль. Хобо, саламлар. Хука, хука. Эй, гүннэр. Сэно. Сэно. Сэно, сэно. Сэно, сэно. Подарок ей, да. Спасибо. Она добрая, глаза у нее добрые. У вас спасибо тоже. Большое. Она крутой диджей, она не добрая. Диджей, гуд. Она не добрая, она гуд диджей. It's for food. Oh! Yes, it's very good. Oh, oh nice. Wow. Good. Oh, it's pretty. Matching with my shoes. It's глаза. Оберег. Оберег. Good luck, good luck. Very good luck. Спасибо. Все, спасибо. Thank you. Спасибо. Okay. Ох, шатлаа. Сайн битэд нөө сувнерний төрст гоё Turkish Delight гэдэг аваад нэг цаг орчин байж байгаа машин дээр орж ирсэн чи зүгээр сав. Тэгээ би өснөс бүр ингээд жоох үнтэй юм байна. Сая 2 тоор юм авсан чи 100. Тийм. Ер нь бол амар үхдэг гад хямд газар бол биш. Гэтэл яг нөө нэг хувцсны дэлгүүрт зарим хувцс нь бол Монголынхоос хамаагүй том биш. Тэгээд ерөөсөө өөрсдийнхөө мөнгөнд өсгөхдөөр ярихгүй дандаа евроогоор ярьдаг. Тэгээд битээр бол бид хэд болохоор лирагаар сонсомоор байдаг гэсэн чи бид нар евроогоор яриад байдаг. Тийм байна. За тэгээд бид тэд дараагийнхаа destination руу явлаа. Манай хоёр бас нэг тийш явна гэдэг тийш явчихсан. Let's go. Эхлээд нөгөө нэг өрөөгөө сэлсэн байгаа. Одоо бид хамтдаа өрөөнд туурах.